Та намайг битгий буцаал даа. Хамтдаа явъя. Таны очисон газарт би хамт очино. Таны амьдарсан газарт би бас амьдарна. Таны ард түмэн миний ард түмэн болж, таны хүндэтгэдэг ертөнцийн эзэн миний хүндэтгэдэг ертөнцийн эзэн болно. Рут 1-16. Израильчуудын хувьд харь үндэстэн болох Моаб гаралтаа Рут бүсгүй нь эр нөхрөө алдан үр хүүхэдгүй хоцорсон хэдий ч өнө эртнээс Израильчуудын итгэн дагаж байсан мөнхийн эзэнд итгэж найдан хадам ээжийгээ даган Израиль нутагт ирдэг. Тэр өөрийн үнэнч зан чанар, итгэмжит байдлаараа Авраамийн удмын хүн болох Боозтой гэрлэснээр Иесус Христийн ургийн бичигт орсон бөгөөд түүгээр дамжин удам залгамжилсан юм аа. Мөнхийн эзэнтэйгээ ярьцгаая. Мөнхийн эзэн минь, биднийгээ тандаа үнэнч, итгэмжтэй байлгаж, бусдад таны хүслээр туслахад удирдаач. Үүнийг Иесусийн нэрээр гуйлаа. Амен..